Олон төвчин. За, би ялаа биш. Ялаа бол байдаг. Гэхдээ ямар ч органикаар юугаар ч ер нь ямар нэгэн жагсаал цуглаан яахад ялаа ирдэг штэ. Тэр ялаа бол байж л байгаа. Одоо энд бол ганц ялаа байгаа. Гэхдээ ялаа байна гэдэг энэ нийгмийн захиалгатай органик хөдөлгөөн биш юм а гэсэн үг биш. Тийм ээ? Тийм болохоор би энэ залуучуудыг 3 хоног энд ном зарлаа. 3 хоног харлаа. Мэдэрлээ. Энэ бол органик хөдөлгөөн. Үнэхээр хүсэж байгаа өөрчлөлтийг хүсэж байгаа хүмүүсийн хөдөлгөөн. Тийм болохоор ялаа биш ээ. За, энийг нэг хэлье. За, тэгээ их олон юм бодлоо. Олон юм бодож бодож ямар ч байсан гарын үсгээ зурчлаа. Сая би тэнд очиж гарын үсгээ зурчаад байсан. За, тэгээд би улсын хурлын гишүүн. Улсын үндэсний эрх ашгийг тэргүүнд авч үзэх тангараг өргөсөн үүрэгтэй хүн. Миний дүгнэснээр Оюун-Эрдэнэ ерөнхий сайдын тэргүүлсэн засгийн газар маань миний улсын эрх ашигт нийцэхээргүй том эрсдэлтэй ажлуудыг хийгээд байна. Тийм учраас би гарын үсэг зурхаар шийдсэн. Цүнх бол нэг хэрэг. Янз бүрийн шалтгаан байж болно. Энд ингээд түрүүн уншсан шалтгаан дотор зарим санал нийлмээр юм байна. Заримтай нийлмээргүй юм байна. Гэхдээ солих хэрэгтэй гэдэг дээр нийлж байна. Яагаад гэхээр хамтарсан засгийг бид нар яах гэж байгуулсан? Бид нар их мөнгө олно. Олсон мөнгөөрөө бид нар том төслүүдэд зэрэг хийнэ. Төсвөө ингээд томруулъя. Орлогоо олъё. Тэгээд тэр төсвөөрөө сайхан улсаа хөгжүүлье. Зэрэг зэрэг том том төслөө бүгдээрээ нийлж байгаад эрч хүчтэй хийчихье гэсэн. Тэгсэн чинь мөнгө олохоо больчихлоо. Дэлхий өөр болчхоод байна. Нөхцөл байдал өөр болчихоор одоо хариуцлага хүлээсэн цомхон хянамгай баг ганц нэгэн том төсөл дээр анхаарад ажиллах ийм нөхцөл үүсчлээ. Гэтэл бидний хүсэж байсан бүгдээрээ нийлж аваад өргөн фронтоор хий гэдэг нөхцөл байхгүй болчхоод байхад хамаагүй. Нөхцөл байхгүй ч гэсэн бид нар хүчээр хийнэ. Хийхдээ бид нар улс орон даяараа том том төслүүдийг хөрөнгө оруулагч гадныхнаар явцарч хийлгээд өөрсдөө оронд нь орц газраараа бартerdаад ингэж явна гэдгийг уржигдар их хурлын чуулган дээр та бүхэн бас сонссон байх. Энэ бол Монгол улсын төсвөөс хэд дахин том хэмжээний мөнгийг тэрний хяналтгүйгээр тэгээд энэ бол хөрөнгө оруулалтын бизнес биш. Төрийн өмчийн компаниуд уул уурхайн лицензүүд ашиглуулад энд энэ баахан юм барих нь гүүр одоо зам үнэ хүртэх нь хоёр дахин өндөр, оронд нь өгөх түүхэд нь хоёр дахин хямдхан болно. Эзэн өөрөө юмаа хийхгүйгээр хүнээр юм хийлгэчээд үр ашиг машиг нь хамаагүй ингээд орон нутагт хийх учраас угаасаа гişүүд дэмжинэ. Ингэж явах юм бол бид нар Монголын засгийн газар төрийн уламжлалт тогтолцоо суларна. Төрийн зүгээс хардаг төсвөөс илүү том мөнгө орон даяар бид нар энд тэнд ийм сонин холбооны улс шиг юмтай болох юм харагдаад байна. За, юу гэж хэлж гэнэ вэ гэхээр хамтарсан том төслүүдээ хийхийн тулд бүгдээр нь нийлж өргөн фронтоор хий гэсэн чинь юм байхгүй болчлоо. Одоо тэгвэл дүгнэлт хийгээд өөрчлөё. Өөрчлөөд хариуцлага хүлээгээд цомхон цэгцтэй багаар гол төслүүдэд анхаарал явмаар байна. Чичирсээр байгаад нутаг орноороо тэр чигээр нь ийм бартерын ажил хийх юм бол энийг бол би Монголын үндэсний эрх ашиг эсрэг зүйл гэж дүгнэсэн. Маш олон хүмүүстэй ярьлаа. Тийм учраас миний гарын үсгээр зурсан үндсэн шалтгаан бол энэ юм аа. Тэгээ гоё залуучууд олон өдөр анзаарсан бүгдээрэнд нь сайн сайхныг хүсье. Баярлалаа. Аа, за. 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 Аа. За. За. За, ямар ч сан ингээд хамгийн түрүүнд дэмжиж.